Би энэ зуслангаас гурван юм сурсан. Тэр нь ингээд одоо хөө манай хоёр найз музалцъя гэж бодъё л даа. Тэгэх юм бол одоо ингээд арга эвийг нь олж одоо ингээд ярилцаж сурдаг болсон. Дээрэс нь одоо ингээд хүүхдүүдтэй би хүүхдүүдийг гомдоох юм бол уучлалт гуйдаг болсон. Ингээд ойлгуулж юу хин те уучлаарай, намайг уучлаарай, би яг тэгсэн юм байна гэж. За, дараачийн сурсан зүйл гэх юм бол одоо би ер нь ингээ өмнө би ингээ өндрөөс аймар айдаг байсан байхгүй юу. Тэгэл ер нь өглөө болгон ингээ ууланд авирсаар байгаад ингээд гоё өндрөөс айхаа больчихсон. За, дараачийн сурсан зүйл гэвэл одоо би энэ өмнө нөгөө нэг цэвэрлэгч эгч нөгөө нэг одоо ингээд яагаад ийм ажил хийдэг юм бол гэж боддог байсан байхгүй юу. Тэгсэн чинь яг үнэндээ бидний төлөө өөрийгөө зовоож одоо ажил хийдгийг ер нь ойлгож тэрэнд тэр эгч ах нарт одоо ингээд тусалж сурсан. Highlight free day, тэгээд одоо ингээд тоглоомоор хичээл заах, тэгээд movie night байсан.